Тавилга үйлдвэрлэлийн зах зээлд өөрийн гэсэн орон зайгаа бий болгосон Тохилог брэнд Дархан хотод үйл ажиллагааны цар хүрээгээ өргөжүүлэхээр ажиллаж байна. Ингэхдээ стандарт хангасан чанарын өндөр түвшний захиалгат тавилгыг үйлчлүүлэгчдийн хүсэлт эрэлтэнд нийцүүлэн үйлдвэрлэдэг. Итали технологиор үйлдвэрлэгдсэн дэлхийн алдарт KDD брендийн бүрэн автомат тоног төхөөрөмжүүдийг үйлдвэрлэлд ашигладаг нь Тохилог брендийн бас нэгэн давуу тал болж өгдөг. Ингэснээр хавтан зүсэлт ирмэг наалтанд миллиметрийн ч зөрүү гардаггүй. Мөн Европ болон бүгд найрамдах Солонгос улсын чанар стандартын үзүүлэлтүүдийг хангасан хүний биед сөрөг нөлөөгүй хавтангуудыг захиалагч хүссэн өнгө загвараараа сонгох боломжтой. Төрөл сонголт нь хязгаарлагдахгүй. Тохилог нэрийн илэрхийлэл буюу хэрэглэгч үйлчлүүлэгчдэд тав тухтай тохилог орчин бүрдүүлэхэд нь тус брендийн хамт олон туслана. За, тэгэхээр манай үйлдвэр Европ Солонгосын E0, E1 маркийн хавтангуудыг ашиглаад энэ төрөлд харьяалагдах бусад ийм брэнд хавтангуудаар бүх төрлийн тавилганууд үйлдвэрлэдэг. Тэгэхээр нөгөө стандарт хавтангуудыг ашиглаад ирэхлээр тоног төхөөрөмжүүд нь хүртэл одоо Хятадын усан үйлдвэрийн KDT брэнд Европ руу гаргадаг багаж тоног төхөөрөмжийг ашиглаад бүрэн автомат тоног төхөөрөмжөөр тавилгануудаа гаргадаг байна. Тэгэхээр нөгөө бүрэн автомат тоног төхөөрөмжөөр алдаа бага гардаг учраас бид нар тавилган дээр баталгаа өгөх бүрэн боломжтой болсон. Тэгээд тавилганы хажуугаар бид нар хамгийн боломжийн үнээр хамгийн найдвартай технологиор захиалга тавилгануудыг үйлдвэрлээд хэрэглэгчдэд хамгийн хаягдал багатайгаар тавилгануудыг нийлүүлэхийг л зорж байна. Энэ Тохилог брендийн гол үндсэн зорж байгаа ажил нь тэр гэсэн. Тэгээ бид нар явцын дундаа тоног төхөөрөмжөөс гадна тавилганы хийц материал тоноглол хийцлэлүүдийг бүрэн сайжруулаад одоо өндөр зургийн хэмжээнд ингээд маш нарийн хийхийг л зорж байгаа. Дархан хот өдрөөс өдөрт өргөжин тэлсээр байна. Түүхэндээ анх удаа 2023 онд хамгийн их айл өрхийн орон сууц баригдсан үзүүлэлт нь тавилга үйлдвэрлэлийн зах зээлийн өсөлт хөгжилтийг илтгэж байна. Яг энэ цаг үед Тохилог брэнд Дархан хотод хамгийн боломжит хувилбараар хамгийн хаягдал багатай эдийн засаг тэмнэлцтэй хэрнээ чанар стандартыг санал болгоно. Мөн төлбөрийн уян хатан нөхцлүүд ч бий. Тохилог брендийн үйлдвэрлэлийн хаяг Дархан захын хойд замын дөрвөн замын уулзвар Залуус хотхны баруун талд. Харилцах утас 86 11 82 11.